Эрхэм хүндэт үзэгчдээ 17 дугаар жарны усан хонин жилийн сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдааны нэгийн даваа эхлэхэд бэлэн болж байна. 17 дугаар жарны усан хонин жилийн сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдаанд Монгол Улсын Бүрэнбаатар, Монгол Улсын авиа тэмэрчин, Монгол Улсын даяар дурсагдах далай даян олонний үеийнхээ дархан аварга Батэрдэн дэргүүтэй хүчит 256 бүх барилдахаар Монгол бөхийн өргөөнд хүрэлцэн ирсэн бөхчүүд гарч ирлээ. Хинтээний өмнөхөр сумариат хүчийн тэмрээс спорт орног Монгол Улсын Бүрэнбаатар, Монгол Улсын авиа тэмэрчин, Улсын даяар дурсагдах далай даян олонний үеийнхээ дархан аварга Батэрдэн Улсын аймгийн наран боловсон сумариат алтрын тэмрээс спорт орног Монгол Улсын аварга барилдаж Төвийн зэрэглэсэн сумариат бөхийн компани бөхийн дэвжээний бүх Монгол Улсын аварга А.Сүхбат нар оролцсон хүчит 256 бөхийн барилдааны нэгийн даваа эхлэхэд бэлэн боллоо. Зүүн талын тэргүй магнит Монгол Улсын Бүрэнбаатар, Монгол Улсын авиа тэмэрчин, Монгол Улсын даяар дурсагдах далай даян олонний үеийнхээ дархан аварга Батэрдэн баруун талын магнит Улсын аймгийн наран боловсон сумариат алдар бие тэмрээс спортын орооны бүх Монгол Улсын спортын авиа тэмэрчин, Улсын аварга барилдсан тэргүүтэй өгчүүд зүүн баруун талын магнайлан Монгол бөхийн өргөний ногоон дэвжээний дэвэн дэвсээр гарч ирлээ. Зүүн талын дагвар магнайт Монгол Улсын залуу аварга А.Сүхбат, баруун талын дагвар магнайт Архангай аймгийн болгон сумын харьяат Монголын иргэний нис хүчний ерөнхий газрын олон улсын буян тухай төв буудын бүх Улсын арслан мөнгө хэрдэн Төвийн баян чуулсан харьяат бүх Улсын заан баяр сайхан, Архангай аймгийн батсан гэсэн харьяат бүх Улсын заан хишиг дорж Урангай аймгийн бүх Улсын заан Эрдэнэ нут нарын бөхчүүд барилдахаар гарч ирлээ. Баян хонгор аймгийн баян уусан харьяат бүх Монгол Улсын авиа тэмэрчин, Улсын заан А.Сүхбат тохой сөхөж дахин дайраад механик үзээгээ давлаа. Барилдааны талбарын гол төвөөсөд Улсын заан хишиг дорж залуу бачиргалтай өрж байна. Улсын заан А.Сүхбат нэгийн даваанд хамгийн түрүүнд Тэрийхэн далбаа тойрон дэвэн дэвсээр явж байна. Улсын заан Д.Сумъяабазар, Монгол Улсын авиа тэмэрчин, Улсын арслан мөнгө хэрдэн Улсын заан хишиг дорчноор төсвөр нэгийн даваанд очроо чүүдэн өвдөгдүүллээ. Сар шинийн баяр зориулсан хүчит 256 бөхийн барилдааны нэгийн даваанд манай өгчүүд барилдаж байна. Овдайны чандмасан харьяат хүчийн тэмрээс спортын орооны бүх Улсын заан бацрэг Улсын ярмасан харьяат Монгол газар компани бүх Улсын заан Х.Гантогтохноор нэгийн даваанд давлаа. Төвийн зэрэглэсэн сумариат бөхийн компани бөхийн дэвжээний бүх Улсын аварга А.Сүхбат даваа төгтөөрлөө. Улсын аварга А.Сүхбат уран барилдаантай манай улсын залуу аварга Улсын баяр наадамд 2 удаа түрүүлээд байгаа. Олон аймгийн уран боловсон харьяат авсан бөхийн дэвжээний бүх Улсын заан дурдсан дуу даваа төгтөөрч байна. Улсын аймгийн дэвсэн харьяат багнуу хэвцэд компани Улсын заан бум баяр давлаа. Гарьд ноцоос сарын барилдсанаас талбарын цаа талд одтой мөхөг үцэгээ даваад Төвөрлөө Улсын начин энэ хоёр салбар хөлтөнд долоо доктор ороод баруун хөлтөнд ороод цааш шилжүүлээд мөхөг үцэгээ давлаа. Улсын аймгийн сэгсэн харьяат бөхөнчлөө төрөлтөнд олон улсын хэмжээний мастер Улсын начин энэ хоёр давж байна. Улсын начин мөнгө чаргал хавдар үлчин барьснаас тасгуул чавсраад механик үцээгээ давлаа. Улсын аймгийн төсөм харьяат Улсын начин мөнгө чаргал даваа төгтөрч байна. За Улсын заан А.Сүхбат залуу болд баяртай барилдааны талбарын гол төв баруун хэсэгт нь зааны барилдааны Монгол Улсын ерөнхийлөгч Улсын их хурлын дарга үзэхээр үйлдсэн ирсэн байна. Улсын аймгийн төсөм харьяат Улсын начин Бүрэнбаатар сэрүүн барьцнаас гут татаад механик үцээгээ давлаа.
Селингийн мандалсан мэриат алдраг интимэр спорт орног улсын начин зоригт барилдаж байна. За улсын начин яндон самбо залуу олдноор өргөж гаргаж нэхэн гүцээгээ давж байна. Улсын аймгийн 3 боловсон мэриат авцгүйхэн нэвчээний улсын начин яндон самбо давлаа. За аймгийн начин санчир түрүүлж мэснаас татаж мордо дайсаргууд нэхэн гүцээгээ сайхан давлаа да. Сарын шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдаанд хүчит 256 бүх хүч чадлаа ухаалсан байгаа сарын барилдаж байгаас Монгол улсын дархан аварга 1, улсын аварга 2, улсын арслан 1, за улсын заан 10 гараа, улсын начин 40 шахам бөхчүүд өнөө жилийн 17 дугаар жарны усан хонин жилийн сар шинийн баярт барилдахаар хүрэлцэн ирсэн бөхчүүд Монгол бөхийн өргөнөө нэгийн даваанд хүч чадлаа үзэж байна. За улсын начин аймгийн начин эрхэм баяр давлаа. Селингийн аймгийн оюут группийн бүх аймгийн начин эрхэм баяр солон олдноор ард ишин дэрэлдраад нэхэн гүцээгээ давж байна. Улсын начин Цэрэнхүү барилдааны талбарын олдоо хэсэгт сэрүүн барьц сольж явах гал дотоодоо алгуу харагдана. Дорнот аймгийн цагаан овоосон яриа түүх цэргийн арслан цогцол дорж давлаа. Цэргийн заан улам баяр нэгийн даваанд аймгийн начин Х.Гантогтох давж байна. За Х.Гантогтохын өвсгөлийн 81 жилийн баяр наадмаар Улсын заан 40-гээр дөрөв давсан. Энэ одоо сүүлийн үед амжилттай сайн барилдаж байгаа сайн залуучуудын нэг бол Бүрэнбаатар аймгийн баян өндөрсөн яриа түүх аймгийн начин Х.Гантогтох сая цэргийн заан улам баяр томлоо. За Охин аймгийн яриа түүх цэргийн заан улам баяр томлоо. 17 дугаар жарны усан хонин жилийн сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдааны 2-ын даваанд зүүн талын тэргүү магнит хинтэнгийн өмнө дэлгэрсэн яриад хүч үеийнхэн спортын ороо алдраг үеийнхэн спортын ороо нэг хүч үеийнхэн спортын ороо нэг Монгол улсын Бүрэнбаатар Монгол улсын авиат тамирчин Монгол улсын баярт урсгадах далайн эдийн олоныг өсөөлөгч дархан аварга барилдаж баруун талын магнит Улсын Монгол улсын яриад алдраг үеийнхэн спортын ороо нэг Монгол улсын спортын авиат тамирчин Монгол улсын аварга баялжин юм зүүн талын дагвар магнит Төв аймгийн түрүүлж яриад бөхийн компани бөхийн бөхийн нэвчээний Монгол улсын залуу аварга Х.Сүхбат баруун талын дагвар магнит Архан аймгийн болгон сумын яриад Монголын иргэний нисэх хүчний ерөнхий газрын олон улсын буян тухай төв буудлын бүх Монгол улсын авиат тамирчин улсын арслан мөнгө эрдэнэ магнайлан хүчит бөхийн барилдааны 2-ын даваа эхэллээ. Улсын начин гэрэлтүүд хүчит бөхийн барилдааны 2-ын даваанд дунаалтаарсан учраас өгтөгөн барилдааны талбарын гол төв хэсэгт өрж харагдана. Төв аймгийн сэргэлийн сумын яриад буян компани буян бөхийн нэвчээний бүх улсын аварга Х.Сүхбат давлаа. Улсын Д.Сумъяабазар давлаа. Улсын заан орцсон бол залуу олдноор ард ишин дэрэл дараад нэхэн гүцээгээ давж байна. Улсын аймгийн 3 боловсон яриад авцаг дэрэг компани авцаг бөхийн нэвчээний бүх улсын заан орцсон давлаа. Улсын заан Х.Гантогтох барилдааны талбарын гол төв хэсэгт сэрүүн байдалтай толгой олдоод төрнөг дохиод барьцсандаа хүрч чадсангүй. Заан эрдэнэт заан хишиг дорчноо хүчит бөхийн барилдааны 2-ын даваанд унаалтаарсан учраас өгчүүдтэйгээ барилдаж байна. Хишиг дорч заантай баян үлгийн аймгийн харьяат бүх үндэсний үеийнхэн сургуулийн оюутан шугар сургуулийн оюутан хөрмөтгийг барилдаж байна. За Х.Гантогтох заан барьж явах гал жилдээ харагдана.
дарахны урвай мөнхөө улсын заан дутах ардын хөвсгөлийн баяр наадамд хоёр удаа үзүүрлэлсэн Овдаимын чандман сумын ариат хүчит спортын орос үгөч компани бүх Монгол улсын заан бацрыг хоёр давлаа. За манай улсын барилдтай хүчтэй заануудын нэг улсын заан бацрыг хоёр даваа төвтөрч байна. Улсын заан эрдэнэт Х.Гантогтох барилдаж аваагүй л юм. Улсын заан Одгэрэл барилдааны төлбөрийн олдон хэсэг тавдруулж барьцтай. За нэг давуу болж барих юм бол тэгээд тонгорн, хутган, хөмрөн ер нь нэг барьцнаас нэлээд олон мэхийг дараа жогсруулж хийдэг барилдааны онцлогтой ийм барьтай заануудын нэг бол улсын заан Одгэрэл. Улсын хөргөсмийн хөрөйт Монгол газар компани бүх Монгол улсын заан Х.Гантогтох хоёр давлаа. Намун баяр зан учраас өгтөг барилдаж аваагүй л юм. Улсын заан шиг дурж өрмөтөөр барилдаж аваагүй л юм. За баяр сайхан заан Тува улсын бүх таангууд баруун хөлөө алдаад ард шин дэрэл даруулаад унчиж харагдаж байна да. Тува улсын бүх Улсын холбооны улсын автомат Тува мужийн бүх таангоо заан баяр сайхнаар баяр давж байна. За жилүүрийн 17 дугаар жарны сар шинийн баяр зориулсан үндэсний бүхийн барилдаанд Улсын холбооны улсын Тува мужийн бүх хүрэлцэн ирдэг. Манай үзэгчдийн сайн танил аймгийн начин мангуу шаис тэргүүтэй хоёр бүх энэ барилдаанд хүрэлцэн ирсэн сая таангоо заан баяр сайхнаар баяр давлаа. Архангай аймгийн Булган сумын ариат Монголын иргэний мэс хүчний ерөнхий газрын бүх Монгол улсын авиат тамирчин Монгол улсын өрсөлдөн мөн гэрдэн давлаа. Мөн Архангай аймгийн ариат аймгийн начин Бачаргал давлаа. За автономит Тува мужийн бүх аймгийн начин мангуу шаис өрсөлдөгч дөрвөн хөлдөлц баруун гараараа шууд үнэ барьцнаас хатгаад өрөөд авсан. Ер нь хаях баарахгүй барьцанд нь болоод авсан байна да. Нэлээд хашир олон жилийн Монгол үндэсний бүхийн барилдаанаар чүтэнэг Улсын начин Баатраар аймгийн начин мангуу шаис хоёр давлаа. Сонирхчдын сумын барилдааны дэлхийн аваргын алтан медальтай ийм бөхөө. Улсын начин элдэг хавдруулчин залгууд барилцаад авсан барилдааны төлбөрийн гол хэсэгт барилдаж байна. Улсын начин балчин нэмсрийн барьцтай төлбөрийн зүүн захад барилдаа өргөжлүүлж байна. За элдний начин шууд үнэ барьцнаас хавдруулчин залгууд солгоо гараараа сугдаж олж өргөө давуулаад ахиад албааных нь баруун өнцгөн дээрээс нь онгорцгоноос натгаад за мөр чэжин дараад өрөө давлаа. Барьц задраад тусгууч авсарлаа. За өөрөө авсрах гэж арай авсруулчихлаа да. Гоёвалтай аймгийн ариат автобус нэг дугаар компани бүх аймгийн Замбат хоёр улсын начин элдгээр хоёр давлаа. Ихэл болгоомжгүй хайн Х.Гантогтох барилдлаа да сая. За талбарын гол төв цаад хэсэгт нь Улсын начин Бүрэнбаатар сэрүүн барьцнаа баруун гараараа гэлгүүсний барьцнаас баруун тохойс хөл суугаад туудаж харагдана. Гоёвалтай яриад бүх аймгийн заан натур давж байна. За аймгийн арслан анхуйг солгоо гараараа алсын шүдгнаас натгаад өрөөд авсан. Барилдаж байна. Сэлэн аймгийн баруун бүрэн сумын ариат бүх улсын начин Бүрэнбаатар талбарын зүүн захад Хэнтэй аймгийн баян тусмын ариат улсын начин Одгэрэл давлаа.
аймгийн арслан даваасан буу гуйдах гээд тэдэргээ өөрийгөө гуйдчихлаад Улсын начин Мөнхбаатар аймгийн арслан Одгэрэл нар 250 авчуудаа явлаа. Дундуу аймгийн цагаан дэлгэр сумын Х.Гантогтох аймгийн арслан Одгэрэлээ давж байна. За Чулуунбаатар начин энд баяртсан сонгоолсон өрсөлдөгч үеийнхэн талаар баярт сонгоод цэргийн зан улам баяр Улсын начин Чулуунбаатараар 2 давлаа. Сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдааны 3 даваанд манай алдарсууд, аваргууд, арслан заанууд, ам бөхийн амлж авч барилдааны манай Улсын заанууд нэр сонсож байгаа бололтой. Арван дугаар жарны Улсын хонин жилийн сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдааны 3 даваа алдар цолоондууд улсын аваргууд, арслан заанууд, амгтуул бөхчүүдтэйгэн барилдахаар Монгол бүхийн өргөөний 2 талын засуулууд дээрээс дэвэн дэвсээр гарч ирлээ. Хинтэмгийн өмнө дэлгэр сумын ариат хүчит төгс спортоор нэг Монгол Улсын хөтөлмөрийн Баатар дархан аварга тэрд аймгийн арслан Мөнхбаатар Улсын Д.Сумъяабазар Улсын начин анх хоёрыг амлж авсан барилдааны талбарын гол төр хэсэгт Сэрүүн байдлаас барьцуул ацалдаад харагдана. Д.Сумъяабазар зааны хувьд бол энэ жилийн сар шинийн баяр зориулсан бүхэн барилдаанд тун өнгөтэй байгаа харагдана. Олон жил сайхан барилдаж байгаа шилдэг залуу заануудын нэг бол Улсын зан долгор сүрэнгийн хөв Улсын Д.Сумъяабазар. Д.Сумъяабазар бол манай алдарт бүх Японы мэрэгжлийн сумогийн гээд зиндаанд барилдаж байгаа их аварга асаашуура давууд оржийн төрсөнөх бөхийн орон Монголын ард түмний гайхамшигтай өнөөдөр дэлхийн өндөр хөгжилтэй Японы үндэсний барилдаанаар гайхамшигт амжилтыг гаргаж Япончууд, Монголчууд дэлхийн бүх сонирхчдын анхаарлыг татаж баярлуулж байгаа. Улсын замбацрыг улсын аварга балжин сэрүүн барилдсанаас гутатаад суулгачлаа аймгийн арслан бат сайхныг улсын арслан мөнгө хэрднээ гутатаа дөрвөн хөллүүлээд тэр чигээр нь хүнд чийжтэй арслан дараад мэхэн гүцээгээд давж байна. Улсын аймгийн наран болон сумын ариат алдар үеийнхэн спортын өрөөний бүх Монгол улсын спортын аварга мөрчин улсын аварга балжин юм Архангай аймгийн болон сумын ариат Монголын иргэний нисэх хүчний ерөнхий газрын бүх Монгол улсын аварга мөрчин улсын арслан мөнгө хэрдэн нар 3 давлаа. Улсын загад төрлөө барилдааны талбарын зүүн захад Улсын начин түмэн настай Улсын мөхтангог сэрүүн барилдсанаас гутатаа суулгах нь хонхорцноос наатгаж барьж аваад зайвалгүй гутатсаар аваад мэхэн гүцээгээд авлаа. Бүрэнбаатар аймгийн Самсамын ариат юусан дүүхийн нэвжээний Улсын начин түмэн настай давлаа. Арван дугаар жарны Улсын хонин жилийн сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдааны 3 даваа барилдааны талбарт үргэлжилж байна. Барилдааны талбарт манай улсын заан начингууд ам бөхчүүдтэйгээ барилдаж байгаа харагдана. Цагаан аймгийн цагаан жилийн сумын ариат Эрдэнтийн уулын байжуулах хангард бүхэн нэвжээний Улсын зан Ц.Цэрэнпунцаг 3 давлаа. Сэрүүн барилдсанаас гутатаад мэхэн даацтай дайчин шийдэмгийн хийж харагдана. Улсын замбацрыг Улсын начин
аймгийн начин насан бэлгэрээр уруудаж гаргадсан уцраг зан авдруулж барилдсанаас тусгуулж авсраад нэхэн гүцээгээд авч байна. Сүнэчин баяр жавхлан аймгийн замбат баяр нар барилдааны талбарын гол төв хэсэгт өрсөөр дугаарагдана. Дормовэнгийн мандах сумын харьяат Улсын начин аттан сайхан авдруулж барилдсанаас давуулж гуйтаад нэхэн гүцээгээд авч байна. Бом баяр заан түрүүлж зоргоод барилдсаад авлаа. Тэ шууд гар хөрөөгөө тахимтлаа байрлаа. Залуу хөрмөт вэхээр Улсын зам бом баяр 3 давж харагдана. Бүрэнбаатарын зүүн баян улсын харьяат Улсын начин ганхыг барилдааны талбарын наад хэсэгт нь Улсын начин дорж бат Улсын заан Сүхбат нарын мөгчөөр барилдаж байна. Бүрэнбаатарын 900 сумын харьяат шинэ дэлхийн компани бөх Улсын начин жамин пүрэв давлаа. Одгэрэл заан зэрэг өнгөрцтэй. Улсын начин Ц.Цэрэнпунцаг элэг усны барилдсанаас хавсраад тогтохт нь буцаагаад дахимдж дайраад аймгийн өрслөн Одгэрэлээр 3 давлаа. Завхан аймгийн харьяат хөхөө Улсын начин Ц.Цэрэнпунцагээс давж байна. Зэрэгт мөн хамдруулж барилдсанаас сайхан хавсарлаад дорж бат начин Сэлэн аймгийн мандах сумын харьяат Улсын начин зэрэгт Улсын начин дорж батаар 3 давлаа. Одгэрэл заан давуулаа гуйдлаа. Нэхэн гүцээгээд давлаа. Улсын сумын харьяат хүчит спортын орооны бөхийн сан барилдааны дэлхийн аварга Монгол улсын авиатмэрчин Улсын заан Одгэрэл давлаа. Зажиргал начин баруун хөлөн алдчихсан аймгийн начин эрхэн баяр хөлийг аваад хөлийг өлд нороод нарийсгаад ард нь гараад барай давлаа. Засуулууд голлуулах шаардлага тавьж бололтой байна. Уул нь яг бүхийн дөрмөр юм бол энэ верцийг өөрийнхөө хөдөлмөрөөр олж авсан ийм верц байгаа юм. Улсын заан Сүхбат толгойг нь уургалаад нэхэн гүцээгээд авч байна. Баян аймгийн баян улсын харьяат Монгол улсын авиатмэрчин Улсын заан Сүхбат аймгийн өрсөлөн канатаараа урагдав. Тэргийн аслан цогцолд орж Улсын начин Бүрэнбаатарын аруу толгой дотор ороод нарийсгаж гаргаж гээд аймгийн аслан Батуулд Улсын начин Бүрэнбаатараар 3 давлаа. Барилдааны талбарын урд хэсэгт Архан аймгийн Батцангал сумын харьяат хөхөө Улсын начин Бүрэнбаатар өмнөг аймгийн баян улсын харьяат Монголын иргэний агарын тээврийн мяат бүхийн дэвжээний бүх аймгийн начин инхтүят барилдаж байна. Улсын начин Бүрэнбаатар аймгийн начин инхтүянаар тонгорлоо давлаа. Өмнөг аймгийн баян улсын харьяат Монголын иргэний агарын тээврийн мяат бүхийн дэвжээний бүх аймгийн начин инхтүя Улсын начин Бүрэнбаатараар 3 давлаа. Улсын начин Бүрэнбаатар аймгийн начин Мачиргалнаар Нарбаатар начин Бүрэнбаатар начингийн бар хөлийг толгой дотор аваад алсын шуудгнаас наваад замдан тохой илчхүүда яг ч усны тохой үрсэн чим алгадаа зүгээр засуулууд хэрцэн тавьчихлаа. Улсын начин Бүрэнбаатар аймгийн начин Мачиргалаар 3 давлаа. Улсын начин Батмочор
Улсын начин барилдаж начин давууллаа. За давуулахт нь тогтоо зориулээд хавирлаа аваад мочор начин зориулээд барилдаж шалгарлаа гэснээс татаж хавираад бас дутуудлаа. Одоо давуулсан бэрцтэй болоод авсан харагдана. За сугунд сэжээд олиод өргөлөө. Ахаад гоёроо хавирлаа. Давлаа. Төвэмгийн эрдэн сонсом гарьд Монголын төмөр замын 9 дөгөөхийн дэвжээний өхөө улсын начин бадам очор улсын начин барилдаж орчоор гурав давлаа. Сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдааны 3-ын даваа үргэлжилж байна. За барилдааны талбарт улсын начин магалж яв. За сайхан харлаа дагвар мордохтны энэ дээр нь зайлж эргээд өрдөөрн тушаад үлдэж байна. Дугаар жарны усан хонин жилийн сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдааны 4-ийн даваанд Монгол Улсын Бүрэнбаатар Монгол Улсын авьяа тамирчин Монгол Улсын даяар дурсагдах далай даягийн олныг өсөөлж төмнөөс төгөлдөр Улсын дархан аварга Батэрд нь Улсын аварга Баялжин ям Улсын аварга Сүхбат Улсын Арслан мөн хэрдэн Улсын заан Сүхбат Улсын заан Эрдэнэбат Улсын заан Д.Сумъяабазар Х.Гантогтох дурдсан нарын хүчит 256 бөхийн барилдааны 4-ийн даваа эхэллээ. Улсын аварга Сүхбат аймгийн Замбат хоёр нар барилдааны талбарын урд захад өрж байна. Дархан аварга Батэрд аймгийн начин эрхэн баяртай талбарын зүүн хой захад зэрүүн барьцтай барьц булаацалдаа албага аргадна дархан аварга Батэрд аймгийн начин эрхэн баяр нар Улсын заан Д.Сумъяабазар улсын начин зоригттой оноолтаарсан урж эхэллээ. Улсын заан эрдэнэт улсын начин Бүрэнбаатартай оноолтаарсан урж эхэллээ. Д.Сумъяабазар заан улсын начин зоригт нар зоригт начин солгоо олоо нэлээд цөмсгийгээ тавьчихсан барилдаа үргэлжилж байгаа зэрүүн бариад авлаа. Баруун улд нь онгодлоо. Онгод дайраад мөхийн гүцээгээ давлаа. Бүрэнбаатарын учирсан яриад эрэл компани эрэлүүхийн дэвжээний улсын заан Д.Сумъяабазар улсын начин зоригтоор дөрөв давлаа. Бүрэнбаатар начин заан эрдэнэттэй элэг усны барьцнаас хоёр талд нь займч суугаалгүй харагдана. Бас тохоо өсөхөж суух гэсэн боловч заан ер нь өөрийн гэсэн барьцгүй манай аварга Хадбаатар нэг иймэрхүү тэнцвэрийг өөртөө агуулж бод бөхийн өөр нь хийлгээд мөхийн гүйцээч гэж харагддаг гэсэн. Дархан аварга Батэрд аймгийн начин эрхэн баяр нар 4-ийн даваанд хүч үзэж байна. Улсын заан эрдэнэт улсын начин Бүрэнбаатар нар Бүрэнбаатар начин зэрүүн барьцтай эрдэнэт сан тодорхойч барьцолж аваагүй л явна да ер нь хүний эрхэнд орцсон юм шиг харагдаад байх юм. За манай барьцсан дээр нь суулгачглаа да Бүрэнбаатар начин Сэлингийн баруун бүрэн сумын яриат спорт балбурм компани бүх улсын начин Бүрэнбаатар заан эрдэнэтээр дөрөв давлаа. Сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдааны 4-ийн даваар үргэлжилж байна. Улсын начин жамын бүрүү улсын начин хатан сайханаар дөрөв давлаа. Улсын заан ордсон боо улсын заан Х.Гантогтох улсын заан Одгэрэл нар дархан аварга Батэрд нар оноолтаарсан бөчүүдтэйгэн барилдааны талбарт барилдаж байна. Улсын заан бат зэрэг улсын начин бүрөвсрөнтэй авдруулчин зургаар барилцаад авсан. Улсын заан Ц.Цэрэнпунцаг улсын начин бадам очиртой оноолтаарсан талбарын урд захад зэрүүн байдлаас барьцуул асуултад харагдана.
Улсын аварга байлчны аймгийн начин инхтуяатай барилдахаараа талбарын баруун захад гарч ирсэн харагдана. Болон аймгийн уран болон сумын харьяат аварга компани аваргын дэвчээрийг бөх Монгол Улсын заан зориулсан дөрөв давлаа. Улсын начин Сумъяабазар дөрөв давж байна. Хинтэмгийн өмнө дэлгэр сумын харьяат хүчит төвөр спортын орооны бөх Монгол Улсын Бүрэнбаатар Монгол Улсын авиа тамирчин Монгол Улсын баярт усгдах талайдын олныг вэсүүлж дархан аварга барилдаж аймгийн начин эрхэн баяраар дөрөв давлаа. Цагаан аймгийн харьяат хүчит төвөр спортын орооны бөх Улсын начин байлчин дөрөв давлаа. Улсын заан баяр Улсын начин одтой баяртсан салуугаар илүүснээ барьцтай улсын аварга байлжин юм аймгийн начин инхтуяа нар барилдаж инхтуяа зүүн талаараа түрүүлж барьцнаас дотор хагас цохоод бусгаад бөхийн гүйцээгээд давж байна. Өмнө аймгийн баян улсын харьяат Монголын иргэний агарын тээврийн мят бүхийн дэвжээний бөхөө аймгийн начин инхтуяа улсын аварга байлжин юмар дөрөв давлаа. Улсын заан баяр улсын начин одтой нэлээд удааширч барилдаан авдруулчин золгоноос шуудагдаад өөрлөгөө олио татлаа тосгож авсарлаа дутуудлаа. Улсын заан Ц.Цэрэнпунцаг улсын начин батан очрыг хавираад өргөлөө. Мочих ярвайнда Ц.Цэрэнпунцаг заанд. За ер нь жил нэлээд хэдэн сар хойш барилдааг манай Ц.Цэрэнпунцаг заан. Өнөө жилийн сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдаан барилдахаар үлдсэн ирсэн. Цагаан аймгийн цагаан жил улсын харьяат гарьд бөхийн дэвжээний бөхөө улсын начин улсын заан Ц.Цэрэнпунцаг улсын начин батан очроор дөрөв давлаа. За баяр заан одтой начин нар хавдруулж барьцнаас шуудганы усаа дагаад баруун дөр мордлоо нарийн уцаар нь тэвэрлээ. За барьцны хувьд баяр зааны хувьд нэлээд ашигтай дөрвөн барьцтай байна. Хүчит төвөр спорт орооны улсын заан Одгэрэл давлаа. Баяр заан одтой начин нар барьцавэрэл байна. Нарийн уцаараа тэврээд баруун гараараа шуудганы барьцнаас татаад бариад авсан хутглаа. Улсын дэсмийн харьяат магнуур компани улсын заан баяр улсын начин одтойгээр дөрөв давлаа. Х.Гантогтох заан. За ерэн сундсан талдаа харагдлаа да сая. Улсын яргалсны харьяат Монгол газар компани улсын заан Х.Гантогтох улсын начин магалжваар дөрөв давлаа. Х.Гантогтох давж харагдана. Арван долдугаар жарны усан өнөө жилийн сар шинийн баяр зориулсан хүчит 256 мөхийн барилдааны 5 даваа эхэллээ. Хүчит бөхийн барилдааны 5 даваа Монгол Улсын Бүрэнбаатар Монгол Улсын авиа тамирчин Монгол Улсын баярт усгдах талайдын олныг вэсүүлж дархан аварга барилдаж өмнө аймгийн баян улсын харьяат Монголын иргэний агарын тээврийн мят бөхийн дэвжээний бүх аймгийн начин инхтуяаг амлж авсан. Улсын заан Сумъяабазар Сэргийн арслан цогцол дурчийг амлж авсан барилдааны талбарын голтой хэсэгт өрж байна. Улсын заан баяр аварга А.Сүхбат нарын барилдаан Сумъяабазар гарын урдууран татаад ард нь гараад бөхийн гүйцээгээд авлаа. Өвөр аймгийн хүчит сумын харьяат бүх улсын заан Сумъяабазар Сэргийн арслан цогцол дуржоор тав давлаа. За А.Сүхбат заан баяр нарын барилдаан
түрүүлж барьцтай болоод сүхбат аврагны тонгор хөлбөртэй барьцуулаад авсан байна да. Эндээс нэг зайлаа тонгорч гэж болох юм. Улсын заан Одгэрэл улсын начин мэрмөсрөнгээр тавлавлаа. Төвэмгийн сэргэлийн сумын бөхийн компани бөхийн дэвжээний улсын аварга сүхбат улсын заан бом баяраар тавлавлаа. Улсын заан Д.Сумъяабазар бацрыг заан улсын начин Бүрэнбаатараар солгоо хөлд нороод нарийн эсгэж гаргаж ирээд ахид дутуудаад хавдрүүлж барьцанаас урагшаан зүүдж татаад заан начин хоёрын барилдаан за одоогоор хөлийн зэцээс солиуд шийдээгөө харагдана. Дархан аварга тэрт 8 начин инхтүү янаар барилдааны талбарын зүүн захад барилдаж байна. Улсын заан Ц.Цэрэнпунцаг улсын начин балжин юмнаар талбарын голтой хэсэгт зэрүүн байдалтай барьцуул ацалдаад харагдана. За Ц.Цэрэнпунцаг заан баруун гараараа шинийн верснаас баруун улд Монголд орлоо. Давлаа. Савхнгийн цагаанчлууд сумын хариат хангард бөхийн дэвжээний улсын заан Ц.Цэрэнпунцаг давж байна. За баярт аварга аймгийн начин инхтүү янаар хавдрүүлж барьцтай бас нэлээд удаж харагдана. Инхтүү аваргын гарыг уургалаад уургаж дараад элэг усны барьцанаас атгаад бариад авсан. Тонгорлоо. Итгэл муутай ихийн да зүгээр. Аймгийн начин инхтүү анжил 20 настай. Өмнө аймгийн баян уус мэриат мят бөхийн дэвжээний бөхийн. За аварга хавирлаа. Хинтэмийн өмнөдөр сумын хариат хүч үеийнхэн спортын хороо аварга үеийн төвөндөө сургуулийн бөхийн Монгол Улсын Бүрэнбаатар Монгол Улсын авиа тамирчин Монгол Улсын даяар дурсагдах далайдын олонний өсөлөгч дархан аварга баяртанд авлаа. За аймгийн Улсанбаат одтой Улсын заан Х.Гантогтох шөвгийн барьцанаас шахаж өөргөө олж татаад зайглгүй дайрчилсээр бод. Улсын өргөсөн хариат Монгол азар компани бөхийн Монгол бөхийн шонхор дэвсгүүлийн багш Улсын заан Х.Гантогтох давлаа. Ардын хөвслийн ангийнх баяр наадамд 2 удаа зориулсан. Манай улсын цагийн эзэсийн их хүчтэн дархан аварга баян мөнхийн хүү 17 дугаар жарны сар шинийн баяр зориулсан хүчит бөхийн барилдааны 6-гийн даваанд Монгол Улсын Бүрэнбаатар Монгол Улсын авиа тамирчин Монгол Улсын дархан аварга баярт Монгол Улсын залуу аварга сүхбат нар магнайлан хүчит бөхийн барилдааны 6-гийн даваа эхэллээ. Дархан аварга баярт энэ даваанд улсын начин Бүрэнбаатартай Улсын аварга сүхбат энэ даваанд улсын начин жамин бүрөвтэй улсын заан Х.Гантогтох улсын заан Д.Сумъяабазар нар хоорондоо нолтаарсан. За энэ Бүрэнбаатар начин дархан аварга баяртантай барилдаж байна. Шинийн верснаас атгаад бариад авсан. За улсын заан Одгэрэл улсын заан Ц.Цэрэнпунцаг улсын заан Д.Сумъяабазар улсын заан Х.Гантогтох нар тодорхой барьцсан төрийг үйл явна. Тэрд навраг улсын начин Бүрэнбаатар нар зэрүүн барьцтай Бүрэнбаатар начин барьцаан халаа тавиулчихлаа. Аварга ерөн хатгад өрн барьж явах бололтой л урдаас нь алхаад солгоо хөл толгой дотор нэг ухсгийгээд гараа холболгүй буцаад гарчихлаа. Сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдаанд хамгийн олон төрүүлсэн бүх болох Энтэ аймгийн өмнө дэлгэрсэн яриад хүч үеийн тэмрээ спортын ороо аварга үеийн тэмрийн дэвсгүүлийн бүх Монгол Улсын Бүрэнбаатар авиа тамирчин дархан аварга баяртанд 12 удаа төрүүлсэн. Удаад нь Монгол Улсын Бүрэнбаатар Монгол Улсын авиа тамирчин
Дэлхийн болон Олимпик наадмын анхны мөнгө медальт Монгол улсын даяар дурсагдах далайн эдийн олонний баясуулагч дархан аварга мөнх бот 7 удаа Монгол улс орсон улмын улсын спортын говьяа тамирчин зориулсан бөхийн барилдааны дэлхийн аварга Монгол улсын Бүрэнбаатар дархан аварга баян мөнх 7 удаа тус үйлдвэрлсэн байгаа. Аварга улсын начин Бүрэнбаатар улсын аварга А.Сүхбат улсын начин жамин бүрэн нар түрүүлж залуу барилцаад авлаа. За нэг иймэрхүү увс гэж барилцаж аваад буцаа задрахтан сухад авраг нэг барьцгүй хавсарчиж мэдхийн сая жамин бүрэн начин баруун улдан сөхөд суугаад баруун хонгоноос тодорхой барьц олж авч чадсангүй барьц задраад зэрүүн байдалтай болчлоо. Бүрэнбаатарын 900 ариат хэлчин бүхэн дэвжээний бүх улсын начин жамин бүрэн барилдааны арга техник урьд чадвар хуц дайчин барилдаанаараа манай зочдын сонирхлыг ихэнхэн татсан сайн барилддаг очингуудын нэг Төвөөрийн сэргэлэн сумын ариат буян компани буян бүхэн дэвжээний бүх улсын аварга А.Сүхбат улсын начин жамин бүрээр зураг авлаа. За дархан аварга баян мөнхийн хүү улсын заан Х.Гантогтох улсын заан долгор сүрэнгийн хүү улсын заан Д.Сумъяабазар нар хоёр аавынхаа эдэр залуу насыг санагдуулсан сайхан барилдаануудыг уламжлал үргэлжлүүлж санагдуулж байна. Баян мөнх аварга долгор сүрэн заан нар улсын баян наадмын дэвжээнд олон жил хүчирэн оролдуулсан ийм бөхчүүдийн нэг дархан аварга тэрдэн улсын начин Бүрэнбаатар нар барьц тавилцаад уцаадрлоо. За Х.Гантогтох Д.Сумъяабазар нар тодорхой барьцсан түрээгүй л явна. За хэнхнийхэн ирэх гэж байгаа мих барьцыг бол олон жил бүхэн дэвжээн дээр хоорондоо таарч барилдсан учраас бивнээсээ ирэх гэж байгаа барьц михийг бол энерч хэлүүлэхгүй их сайн мэдж байгаа энэ хоёр зан. За аварга Улад өөрийнхөө дархан барьц гэгдэхээр агуу их хүчээрээ барих барьцсандаа хөрөлгүй явсаар хөмрүүлчихлээ дээ. Сэлэн аймгийн баруун бүрэн сумын ариат хэлчин бүхэн дэвжээний бүх улсын начин Бүрэнбаатар дархан аварга тэрднээр зургаад авч шөвгийн дөрөвтэй шалгарч ирлээ. Улсын начин Бүрэнбаатар бүхэнчлээ барилдааны 84 гэрийн барилддаг өнгөрсөн жилийн Ираны Tehran улсын дэлхийн жирийн аварга шалгаруулах тэмцээнд Орсын улсын алдарт бүх адам сативтэй гарцуулж барилдаж исэн. Үндэсний бүхэн барилдаанаар уран хөдөлгөөнтэй дайчин хурц барилдаанаараа үзэгчдэд баярлуулдаг. За улсын заан Одгэрэл улсын заан Ц.Цэрэнпунцагийг хавдруулсан барьцнаас хөмөрч зүтгсээр яваад мэхэн гүцээгээд авлаа. Улсын яруусан ариат хүчит тэмрээ спортын орооны бүх улсын заан Одгэрэл заан Ц.Цэрэнпунцагаар зургаад авч шөвгийн дөрөв шалгарч үлдлээ. За нөөжлийн сар шинийн баяр сар улсын үндэсний бүхийн барилдаанд манай бөхчүүд уран гоё хурц барилдаануудыг олон удаа гаргаж үзэгч олноо баярлуулсаар байгаа. За Одгэрэл бүхэн сан барилдааны нэмэгц 100 кг хэмжээнд барилддаг. Бүхэн сан барилдааны дэлхийн аварга спортын говьяа тамирчин зөвтэй. Ардын улсын 80 жилийн өмнө баярнаад бар улсын заан гам болдоор долоо давж улсын заан цогцсон.
17 дугаар жарны сар шинийн баяр зориулсан үндэсний бөхийн барилдаанд 256 бүх хүч чадал авахгаалсан байгаа сарын барилдсанаас Төв аймгийн сэргэлийн сүмийн ариат бөхийн компани бөхийн дэвжээний улсын аварга А.Сүхбат Өврангаймгийн хүчит сүмийн ариат улсын заан Д.Сумъяабазар Улсын аймгийн сүмийн ариат улсын заан Одгэрэл за гарын уургал татаад урдуураа татаад Түлхлээ ард марлаа Одгэрэл за хөмөрлөختөн дээрээс нь тэгж дараад мэхэн үцээгээд навлаа. Өврангаймгийн хүчит сүмийн ариат компани бөхийн дэвжээний улсын заан Д.Сумъяабазар Улсын заан Одгэрлийг зай өгөлгүй барьцаар ноён сургаад өөрийнхөө хүрэх гэсэн газараа хүрч барих гэсэн газараас барьж авч мэхэн гүйцээгээд ингээд авч байгаа байдлыг удаашруулан харуулж байна. За нэлээд олон удаа ингээд сэгсэрч тойруулж татсан. За тэгжил тэнцвэр алдагдуулахгүй энэ хүндэжинтэй барьтай хүмүүс давдаар амархан мэх хийгээд одоо нуучгаж болдгоо. За хөмөрсөн байгаа бас нэлээд өндөр гарч ирсэн. За эндээс сая өгөлгөө дайрсаар аваад мэхэн гүйцээгээд Д.Сумъяабазар зааны барилдааны дахин давтан харуулж байна. За авдар үлчин толгой барилдаад авлаа. За ингэж тосгож хавирууллаа да. Улсын аварга А.Сүхбат улсын начин Бүрэнбаатараар болоод шөвгийн түрүүлж таашаал гарч үлдэж байна. Ухсгий чав золгоод тэр дайсан хүчин дээр нь тосгож хавсраад их хөнгөн гаргаж ирж үндээс гутавраг Бүрэнбаатар начин нэг ойж огшооч татаад тасгуулаа авсарчиж байгаа юм байна. Хүндэн гүйж гарч ирж бөхийн бусад төрлөөр өндөр өмаавхарын барилдаан гаргажтэй. Эрхэм хүндэт үзэгчдээ 17 дугаар жарны Улсын хонин жилийн сар шинийн баяр зориулсан хүчит 256 бүх хүч чадал барилдааны арга мэх ур чадвар ухаан самбаагаан сарын барилдсанаас Төв аймгийн сэргэлийн сүмийн ариат бөхийн компани бөхийн дэвжээний бөхийн жилийн барилдааны олон улсын хэмжээний мастер сонир хүчтийн сүмийн барилдааны дэлхийн хошоо аварга Монгол улсын залуу аварга А.Сүхбат Өврангаймгийн хүчит сүмийн ариат компани бөхийн дэвжээний улсын заан долгор сүрэнгийн улсын заан Д.Сумъяабазар нар Цагаан сар зориулсан үндэсний бөхийн барилдааны тэргүүн бариулаацалтахаар хоёр талын засуулуудыг ханируулан Монгол бөхийн өргөний ногоон дэвжээнэ дэвэн дэвсээр гарч ирлээ. За аварга зан хоёрын барилдаа сайхан болно доо. Хинхнийхээ барилдааны арга мэх ур чадварыг сайн мэддэг. Баруун талаараа хав түрүүлжин залголоо. За энэ барилдаан бол их эгзэгтэй бөгөөд маш сонирхолтой барилдаан гарч таарна.
За эндээс хот аварганы дагуулах болов. Дотор тойлдоо дагуулаад гүйдэгтэн Сумъяабазар зам тэнцвэрээ олж тогтоогоод суулын сэжээд эргэж гаргаж ирээд нөхөн үзээгээд авлаа. хүчит авхаалсан байгаа сарын барилдсанаас өөрхөн аймгийн хөдөлсөмийн харьяат Монгол улсын залуу Д.Сумъяабазар түрүүлж Төв аймгийн зориулсан сумын харьяат Монгол улсын залуу аварга сүхбат үзүүрлэлээ. Тэмүүлэн баярлуулсан. Үзүүрлэлээ Улсын аварга сүхбат шөвгийн түрүүлсэн заан Одгэрэл начин Бүрэнбаатар нар төв индрийн зүгөө хандаа. 17 дугаар жарны наран хилээ усан хөнжлийн сар шинийн баярт зориулсан бөхийн барилдаж Монгол улсын заан Сумъяабазар түрүүлсэн улсын аварга сүхбат нар Монгол улсын иргэдч насгийн аваанд шалгарлаа байна. Ийхүү 17 дугаар жарны усан хөнжлийн сар шинийн баярт зориулсан хүчит 256 хүчит өгчүүдээс Уурангаангийн хүчит сумын харьяат эрэл компани эрэлүүхийн дэмжээний бөхийн жилийн төрөлтөний олон улсын хэмжээний мастер Улсын залуу заан Сумъяабазар түрүүлж Төв аймгийн сэргэлийн сумын харьяат буян компани буян бөхийн дэмжээний Монгол улсын аварга сүхбат үзүүрлэн үзэгч олнон баярлуулан цэнгүүллээ.